Part 2, баг энэ part 4 орох баха. 10 хэд болж байгаа? 10:48 болж, би 36 гэхэд бичлэг хийсэн. Тэгээд хэдхэн минутын дараа нойрог үрээсэн. Гэтэ би унтахгүй. Тэсэн би ерөөс унтахгүй. Та нарт бүр тангар үргээд. Аа, би нэг юм бичлэг үзэж байгаа юм. Тэнд манай эмээ унтж байгаа. Энэ их бичлэг үзэж байгаа. Харагдах нь, guys. Та нар мэдэх үү энэ чиг? Номуулна билүү, наймал билүү нэг ч. Аа, тэгээд Хэвчээ. Энээрээс бас нэг юм байна. Тэгээд та нар маань бас намайг үзээд like дараарай, like дараарай, like, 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 please like. Ер нь миний үздэг 100-аас болохоор 20% нь одоо юу гэмдэ 49% нь зүрхээ дард юмаа дардаг. А харин 49, харин 51 хүн нь ерөөсөө дарддаг юм бэлээ. 51% нь ерөөсөө дарддаг. Ерөөсөө дарддаг юм бэлээ. Тийм учраас та нар манаас дараад өгөөрэй гэж. Гоо, би нэрээ түрүү явж байгаа дүл өгтөр явж байгаараа нөгөө роликтойгоо явж байгаад бүдэрчүүлээд ярүүртийн хаант ингээд хаан ардсгүй гэдэг. Та нарт одоо энэ харагдаж байна уу, энэ нэг? Энэ ийм амар болсон. Тэгээд би амар өвдөөд байна. Даан чин уг нь лент ингэ наасан байхгүй. Тэгсэн чинь тэр нь авагдаад ерөөсө болохгүй байна. Тэм учраас би part 3-аа бараг 2 3 цагийн дараа хийх байхаа. Тэгээд та нартайгаа уулзъя. Тэгээд та нар манаас миний part 1, part 2-ыг үзээд байж байгаарэ. Баяртай. Bye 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 bye.